Ер нь гişүүттэй санал нэг байна. Ер нь хөгжлийн банкны асуудлыг түр хороо сүрчин нэртэй байгуулагдаад уг нь ирээ суугаалгаа. Ирж байгаа мэдээлэл нь ирж байгаа хурал дээр нэг шинжээч өмнө томилсон, одоо тэрийгээ сольж байна гэх нэг иймэрхүү нэг механик ажил хийгээд яваад байгаа шүү дээ. Тэрнээс яг ингээд бодит мэдээллийг аваад тэгээ тэрнийхээ үр дүнг нийгэм зөв таниулах гэх мэт ийм ажиллагаанууд бол байхгүй байгаа. Ер нь бид нараас өмнө одоо засгийн газар чинь хоёр ч удаа за өнгөрсөн тав дахь нэг бас нэг нээлттэй сонсгол хийжлээ шүү дээ. Засгийн газрын мэдээллийн цаг дээр. Тэгээ зорилго нь өөр болсон. Нөгөө хулгайчлал өөрчлөлтөд илрүүлэхээс илүүтэй энэ ажлыг ардчилсан намынхаа хийсэн юм а гэдэг ганцхан мессеж өгөх юм төлөө бүх л бүтэн 4 цаг өнгөрсөн 7 хоногт ажилласан. Зөвхөн тэрийг өгөх гэж өнөөдөр төр хороо бас ажиллаж байгаа бол бид нар энэ суух хэрэггүй л дээ. Үнэхээр тэн хин нэг нам гэж байдгүй ма. Нам хулгай хийн гэж байдгүй байхгүй юу? Хуу хүмүүс хулгай хийдэг. Тухайн намын харилцаатай л байдаг. Тухайн намын үр дүн, сонголын үр дүнгээр тэр албан тушаалыг авчгаад тэр хулгай өөрөө хийдэг байх. Тэрийг л илэргүүлэх гэж бид нар өнөөдөр зөв буруугийн тогтоох гэж төр хороо ажиллаж байгаа болохоос ямар нэгэн хин нэгэн намыг буруутгах гэж өнөөдөр ажиллаж байгаа бол энэ утгагүй. Энэ дээр л одоо бүгдээрээ санал нэгтгээр ажиллах хэрэгтэй. Хөгжлийн банкийн үйл ажиллагаа нэг 11-с 17-оос өнөөдөр гэсэн ийм хоёр хуваагдмал ийм үйл ажиллагаа явагдсан юм шиг байгаа. Хулгай. Үнэхээр одоо хөгжлийн банк гэхээр бүгд хулгай гэж байгаа бол хоёр янзын хулгай байгаа. Тэгээд тэр хулгайнууд нь аль нь хулгай, аль нь хулгай биш, аль нь хөрөнгө оруулалтын, аль нь бүтээн байгуулалтын гэдэг нь бас ялгаж салгаж гаргаж ирэх нь зүв байх. Тэрнээс тэрний үед нэг хүн сольсноороо үйл ажиллагаа зүв болчлоо, буруу болчлоо гэдэг нэг ийм асуудлуудыг яриад байгаа. Тэг үнэн зүйг олж өгөхгүйгээр зүгээр бид нар бүгдээрээ нийлж чад хин нэгнийг гүтгэх юм уу, нэгсвэл хин нэгнийг өмөрөх ийм үйл ажиллагааны нэг хэлбэр болчихж байгаа бол манай төр хорооны нэр хүнд шууна үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн чинь утга одоо бүхэл юм унна. Тэгэхээр энийг зөвөр авч гарах хэрэгтэй. Тэгээ одоо Ардын намын өнөөдрийн 62-ын одоо бүлэг маань төр хороон дээр өөрсдийнхөө одоо намын хүнийг тавьсан. Намын хүн дотроо бас хамгийн шударга гэдэг хүнээ тавьсан учраас үр дүнд хөрн байх гэж найдаж байна. Тэгээ энэ ялгаа салгааг нь сайн олж харуулаарэ. Ер нь тэгэд хуульч хүн ахлахгийн хувьд аливаа асуудлыг ямар нэгэн улс төрчдөхөөс бодит мэдээлэл болгож олон нийтэд гарах байхаа гэж найдаж байгаа. Тэгээд хоёр шинжээчийн хувьд одоо залуу хүмүүс төрийн байгууллагад ажилладаг юм байна. Тэгээд маш их дарамт шахалтууд ирдэг юм шиг байна. Өмнөх шинжээч нар тэр дарамт шахалтаа дийлэхэ байгаад зөвхөн эрх баригчнарын дарга нарын одоо захаасын дагуу тоо мэдээлэл шалгадаг бол тоо хоёр маань бас эртхэн чадах чадахгүйгээ хэлээд тийм шахалтанд орох юм бол дарамтаа дийлэхгүй эргээд өгөх болох юм уу? Энэ асуудал дээр сайн тооцож энэ ажлыг хүлээж аваарэ гэж хүсэж байна.